Бүхэндээ оройн мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын эмжил радио 88.3-аас 7 хоногийн даваагаас Баасан гарагийн 19 цагаас хүргэж байгаа үзэл бодлон цэгцтэй үг яриа оновчтой уриатай 2-2-5 нэвтрүүлгийн 2025 оны 6 сарын 2-ны даваа гарагийн дугаар шууд хүргэхэд бэлэн болоод байна. За, студид хөтлөгч Чамцаа Ами, найруулагчаар Ундрах нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар таны бөөрийг тэврье, бас хамгаалъя, лид контрол, за мөн амьдралыг тань хэлбэрчилж ажлыг тань хөнгөвчлөх Mobi AI хамтран ажиллаж байна. За, сонсогчдод оройн мэндийг хүргэе. Оройн мэнд, шинэ 7 хоног шинэ сарын мэндийг хүргэе. Сайхан баярлацгаасан уу? За, гаднаас чихэвчийг маань шалгахаар орж өгөхгүй бол миний чихэвч ажиллахгүй шүү манайхаан. Юу ч сонсогдохгүй юм. Болдгоо. Сая таны сайн уу гэдэг сонсогдоол цаашаа дуугүй болчихлоо нөгөө. Би нэг энүүхэндээ ам ангалаад байна. Тэгээд л амны хайрцаг унсан шин. Ааха. За ингээ хамгийн эхэнд холбогдсон сонсогч тухайн багтаа нэр өгнө. Оогүй штэ, хоёр дахь нь болцсон. Хамгийн юу эхэнд биш, хоёр дахь холбогдсон сонсогч маань тухайн багтаа нэр өгнө. Мөн өөрийнхөө юу. Өөртөө хоч өгдөг байгаа. За, тэгээд талтан дүүрэн болох ойлгомжтой. Радиог унтраагаад, спикер чихэвчээ унтраагаад холбогддог. За, бүгдэнд нь оройн мэндийг хүргэе. Манайхан 6 сарын 1-нд та гур юу хийж баярлав даа? Бороо ороод исэн. Гадуур штэ. Мөндөр мөндөртөө орсон штэ. Тий, гарах гэсэн чинь зүгээр битүү бороо тэрүүгээр чинь нороод исэн учраас актер бас гадуур явж чадаагүй. А, тийм үү. Та тэгэхдээ тоглолт үзсэн гэсэн тий? <laughs> Унтаагаараа юу. Гайсийнхан тэнд нэг тусдаа тоглож байгаа. Тэр зуны зугаа гэдэг хоёр тэс хөндлөө хоёр тоглож байгаа юм чинь. Тэр зуны зугаа нь болохоор дандаа нэг жоохон хүүхдүүд 10 жилийн ойролцоо хүүхдүүд байгаа байхгүй. Тэгсэн чинь гайсийнхан гэсэн чинь манай үеийнхэн тэр нэг тийм наам тийм тэрүүхэн тэндээ өө гэл яг нэг тэгсийгээр нас насаараа ялгардаг болцсон юм байна өө. Тэгэл яг өнгөрлөө. За. Би ч 31-нд нь гараад нэгэнд нь амарцсан шүү дээ, зүгээр ядраад. Гэртээ юу. Бага байхад бол ёстой бутал авдаг байсан. Одоо бол тэгээд хэцүү болсон. Ёстой харин тэр бага байхад л бут авдаг байсан юм шиг байна даа. За, тэгэхээр шууд татаас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. За, өнөөдөр 5 үсэг өгөөд 5 асуултанд хариулаад явдаг тийм ээ. 5 5 хариулт хэлээд байгаа. Хамгийн эхний сонсогчийг авъя. Байна уу? За. Орой мэнд. Орой мэнд. Хэн холбогдсон бэ? Их улсын баярын мэнд хүргэе. Аа, за баярлалаа. Навч. Навч. За. За, Навч амын эгчийн багт орсон. Бэлэн үү? За, бэлээ. Яа, за яж байгаа эхлээд дүрмээ танилцуулах яана гинэ. Хоёлаа юу яана? Эсрэг багаас үсэг өгнө. Аа, за. За, би асуулт асууна. Тэр асуултанд яг тэр үсгээр эхэлсэн үгийг л хэлээд явах юм. Аа, за ойлголоо. За. За, үсэг авъя. За. Хэ. За, хэ үсгээр эхэлсэн эрэгтэй хүний өмсдөг таван зүйл. Эрэгтэй хүний өмсдөг таван зүйл. Аа. За, хэ үсгээр эхэлсэн юу өмсдөг юм? Хос оймс. За. Оо. Зөв шүү дээ. Хос бээлий. За, хосын нэгээр л авъя. За, хос оймс. Аа. Хүүди. За, зөв. Хар цамц. Хар костюм. Хослол. Хослол гэсэн бол болохгүй. Өнгөөр хэлэхгүйгээр. За. За, бас яг дундад нэр орж ирдэг юм байна. Тэгдэм үү? Халаад малаад гэл юмнууд байгаа шүү дээ. Халаад ихэвчлэн эмэгтэйчүүд өмсдөг байгаа шүү. Аа, та тэгээд шалдаг бөгөөд идэм юм уу? Өмсдөг шүү дээ. Жинхэнэ одоо тренд болж байгаа шүү дээ. Тий. За, тэгвэл халаад болж байгаа юм. тэгээрээ. Тэг. За, баярлалаа. За, баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. Нөгөө Big Bang-ийн G-Dragon ч л халаадтай бүжиглээд дууссан. Тэрүүгээр л халаад өмсөд яваад байгаа сте. За, эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Дараагийн сонсогч байна уу? Аа. Энэ оройн мэнд. Оройн мэнд хэн холбогдсон бэ? Өөх нэлээд тэргүүн юунд холбогдчихлоо тий. Тэглээ штэ, тэргүүн эгнээнд орж ирлээ. Аа, тийм байна. Харин эрт нисч бууж ирсэн зүг болчих. Супермен үү? Тийм байна. Тийм ээ. За, Супермен Чанцаагийн багт орсон. За, ямар ч их усрын баярын мэнд. Баярлалаа. За, бэлэн үү? Бэлэн. Э. Э үсгээр эхэлсэн гудамжинд байдаг таван зүйл. Аа. Э. Ил хул хог. Тэр чи ил гэж хэлэх байхаа. Ил. Э үсэг те. Ил хул. Э. Ил хул. А, тийм ээ тийм. Тэгэхдээ тэр чи одоо биш л те. Болохгүй шүү дээ тий. Хог юм чинь. Эвдэрсэн машин. За, болж байна. Эвдэрсэн машин. Гудамжинд яг байх юм даа. Ихсэн төмөр. Ихсэн төмөрөө. Тэ? Аа, яг тэр хаягдсан. За. Одоо дахиад гурвыг. Эмний сав. Болно шүү дээ. Мм. Аа, илгэвч машины. <laughs> Элгэн альчуур энэ тэр гэж юм. Элгэн альчуур уу? Аа, за. Тийм бас Секунд чи үжээ дууссан шүү дээ хөө. Даанч хоёулаа оноо авалдгүй л болчлоо л та. Дуусчлаа. За, ер нь таар байлаа тий. Зүгээр зүгээр. Эмороод яах вэ? За, баярлалаа. За, уурандаа нисээд явлаа ш. За, тий. Болгоомжтой нисээрээ бусд нь яах вэ? Энэ хавийн таарны бороо оруулаад байсан үүлийг чинь үлээгээд хөвөөд өгсөн шүү дээ. Гоё цэлмэг байгаа. За, жоохон бороо орж ивэл зүгээр юм байгаа шүү хөө. Үгүй яаж жоохон итгэх гээд байсан юм аа. Аа, за. Та хэд бас daarаад байна гээд жоохон санаа зовоод. Тий. Буянтай амьтан шүү. За, баярлалаа. Амьтан юм байна. За, баярлалаа. <laughs> Бас гомдоод байна. Бас. Намайг тарган тагтаа гэлээ юу гэлээ шувуу гээсдэ. За, би тэр үгээ буцааж авсан шүү. Би авахгүй. <laughs> За, оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За. За, дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна. Орой минь. Орой минь. Хэн холбогдсон бэ? Улаан мөч нэ нөө. Улаан бүч. Өө, хоолой молон зүгээр болсон биш те? Манай Улаан бүч радио унтраагаараа давхар сонсогдож шүү. Аха. Унтраачихсан уу тий? За, тий. За. Багтаа нэр өгөөрэй. Ам эгчийн багт орсон. Ам эгчийн багт уу? Аа, ямар нэр өгөх үү? Хуучин нэрээр явах уу? За. Апатигээр. Апати юу? Апати болно шүү дээ. Болоо. За, хулан гэх юм уу? Хулан баг. За. Хулангийн апат гэж бичиж. <laughs> Хулангийн апати. Тий, апат ч одоо байр л юм да. Хулангийн байр юм уу да тий. Бас нэг байр байртай. Тий, байртай байртай. За, ойлоо үсгээ авъя. Аа. Эгчийн цагтаа явж байгаа юм уу? Цагтаа цагтаа. 30 секундээр явж байгаа. Аа, за. За, бэлэн үү? Аа үсэг өгсөн шүү. Аа. Аа. Тий. За. За, үсгэр гэсэн хүний нэр тавыг хэлчих. Аа. Аа. Мгм. Онон. Мгм. Ого. За. Ого. Ого, ого. За, за. Ого, оюун асууж юм аа. Нэг нь. Аа. Онон. За, хоолны нэр. Оноо хоёр болсон. Хоолой. Аха. Аа? Тий, хоолны нэр. Тав. А, хоолны нэрээ. Тий. Аа, орос зайрмаг болох уу? <laughs> Хоол ч яриа биш юм да, амттан болчоод ах юм. За, тэгвэл яа. За, тэгэхдээ хоёулаа нэг оноогоо Тэглээ авчлаа штэ. штэ. Анхны нэг оноог авлаа штэ. Аа. Нундаг байлаа. Баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. Хоёроо миний нөгөө нэг хоччин байж тээ. Пианерын улаан бүчтэй. Тий, мэдж байгаа. Аа, тий. Улаан бүч гэж ойлгох юм болов уу гээд айлаа. Аа, үгүй бүч гээд ойлгож байгаа. Зүүдэг улаан бүч. Тий, тий. Тий, мэдж За. байгаа. За, баярлалаа. Орой сайхан. За, За. бак. За. Буруу ойлгочихсон юм уу л гэж байна. Тэгж гин. <laughs> За, хамтран ажиллагчдаа танилцуулаад үргэлжлүүлье. Таны бүрийг тэврье бас хамгаалъя Elite Control. За, New Remedy Remedy. Remedy юм байна. Компани оруулж ирж байгаа тэн дээр бол өнгөөр байгаа даа. Энэхүү бүтээгдэхүүн за бөөрөнд чулуу үүсгэхээс сэргийлэх, чулууг дахин томрохоос хамгаална, мэс заслын дараах дахилтыг багасгах зориулттай гээд гурван өөр төрлийн бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр танд шинж тэмдгээс хамаараад тохирохыг нь өөртөө тааруулаад хэрэглүүл зүгээр юм билээ. Европын урологийн нийгэмлэг буюу бөөр судлалын зөвлөмжид орсон эмнэл зүйн туршилтаар баталгаажсан одоо онцгой найрлагатай бүтээгдэхүүн байна. За, сая дурдсан те дотроо өөр өөр өнгийн гурван төрөлтэй гэж. За, энэ гурван чулууны төрлөөс хамаараад чулууг 100% шээсээр уусгаж гадагшлуулах, за эсвэл нэмж томруулахгүй байх зэрэг үйлдэлтэй байдаг гэнэ. За, өөрөөр хэлэх юм бол чулуу үүсгэхээс сэргийлэх, үүссэн тохиолдолд чулууг томрохоос сэргийлэх гэсэн үйлчилгээтэй байдаг гэсэн үг. За, мөн сахартай, тулаатай антибиотик эмчилгээ хийлгэж байгаа юу те чулууны мэс ажилбарт орсон уу, бөөрөндөө гуурс тавиулсан уу гэдгээс хамаараад ногоон, шар, цэнхэр гэсэн өнгөнөөс сонгож хэрэглэх нэ. За, тэгээ шинж тэмдэгтэй болон одоо шинж тэмдэггүй бөөрний чулуутай өвчтөнүүд бас хэрэглэх боломжтой. Ер нь бол сая дурдсан те одоо нөгөө тулаа чихрийн шижинтэй ч гэдэг юм маш олон хүмүүс хэрэглэх боломжтой юм л. Яг үнэн. Тэгээд гурван өнгөөр хамаараад өөр юм билээ. Цэнхэр савлгаатай нь болохоор монголчуудын дунд хамгийн их тохиолддог кальцийн чулуу үүсгэхээс сэргийлэн томрохоос нь хамгаална л гэсэн үг. За, мөн мэс заслын дараах дахилтаас нь сэргийлэх юм байна. Чихрийн шижинтэй хүмүүсийн бөөрний хүндрэлээс сэргийлэхэд туслах юм байна. За, тэгээ энэ нь болохоор бөөрний эдийн шохойчлолтод нь ч гэсэн үр дүнтэй гэсэн үг. Харин ногоон савлгаатай нь болохоор тулай бодисын солилцооны өөрчлөлттэй таргалалтай хүмүүст шээсний хүчлийн чулуу үүсгэхээс 100% сэргийлнэ. За, нэг удаагийн курсээр дахихгүй болгож өгөх юм билээ. Хоолны дэглэмтэй хослуулж хэрэглэвэл үр дүнтэй, харин дэглэм барих боломжгүй хүмүүст бол байнга насан туршдаа хэрэглэх боломжтой юм билээ. Харин улбар шар савлгаатай нь болохоор хүйтэн сэрүүний улирал бөөр шээсний замын халдвар хэсгэд антибиотикийн эмчилгээний үр дүнтэй болгоод за дээрэнд нь бөөрөнд бактери үүсгэхээс сэргийлнэ гэсэн үг. Мөн бөөрний мэс заслын дараах стент тавиулсан хүмүүст бол стент шохойжиж хатуурхаас сэргийлдэг байх нэ. Аа. Хаанаас худалдаж авах вэ? Маго, Хөрмөн, City Farm-ын бүх салбаруудаар худалдаалагдаж байгаа, жоргоо олгогдож байгаа юм байна лээ. Гэхдээ мэдээж одоо эмийнхээ зааварт бол зайлшгүй танилцах шаардлагатай тийм. Холбогдох утасны дугаар 96 11 24 18 90 тэг 4 59 62 гэсэн дугаар руу холбогдоорой. За баярлалаа, хамтран ажилласан таны бүрийг тэврье бас хамгаалъя. Лид контрол байлаа. Баярлалаа. Баярлалаа. За үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Байна уу? Байна, орой мэнд. Орой мэнд. За хэн холбогдсон бэ, хочоо хэлээрэй. Амигийн охин байна уу? Оо за. Нану. Тийм байна. Ойрд холбогдоогүй юм шүү дээ. Харин дээжийнхээ багт холбогдож чадсангүй. Ямар улаан бүч гэсэн үү юу? Яасан юм манай бүч өөр. Миний ээж юм руу орж ирлээ. За багтаа нэр өгөөрэй. Ямар нэр өгөх вэ? Оо, нэр өгнө. Нэр өгөөрэй. Гоё дуртай амьтдынхаа нэрийг өгч. Зайрмаг гээд. Өө. За. За. Зайрмаг. Үсгээ өгье. За. А үсэг. За А үсгээр эхэлсэн хүний нэр хэлээрэй. Таван хүний нэр. Алтанзул, Анх цэцэг, Амин Эрдэнэ. За. Одоо нэмж хоёрыг хэлэх юм байна. Анир. За. Ганцхан. Анаахай гэдэг байхгүй. Болно шүү дээ. Ангаахай гэчихгүй те. Манайд нэг тийм нэртэй хүн байдаг шүү дээ. Байгаа баа. За нэг оноо авсан шүү. За. За холбогдсонд баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За оройг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Бас гомдон Тэгээд байна бас улаан бүчийг маа. Бүч гэнүү юу ч гэнүү үе тэнгийн юмнууд болохоор тий. Тэгээд байна тий. За дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна. Орой минь. Орой минь. Орой минь тунцгон хайран байна. Аа яасан цоглог байх юм хайр маань. За ах бэлэн үү? Аа бэлэн. За. За ил үсэг авна. Г. За аха Г үсгээр эхэлсэн өглөө босоод идэг таван зүйлээ нэрлээрэй. Өглөө босоод идэг Г. Гараа угаана. Зөв. Аа ганцаар тамхи татна. Зөв. Тэгэхээр Оо нөгөө хөшөө юу гэдэг? Гарын альт. Аа? Хөшөө юу гэдэг? Гарын сан орон гэхээр хөшөө юу юу? Г-гээр эхэлж одоо. Гашуун даван. Гашуун даван. Өглөө босоод шууд гэрээ цэвэрлж болж байна. Гурилтай шүлийг идчихэж болж байна. Өө нээрээ. Тийм биз дээ. Надад идэх юм ороо тэгээ. Иддэггүй юм байж дээ өрдөө. Уугаад уугаа явждаг юм байж дээ та. За. За. За баярлалаа. За. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За дараагийн сонсогч байна уу? Орой минь тогтоо. Орой минь. За дараа Сайхан амарсан уу? Сайхан. Сайхан баярлсан уу? Сайхан баярлалаа. Сайхан баярлалаа. За эгч манай багт орсон. Бэлэн үү? За бэлэн бэлэн. За иш. Иш үсгээр эхэлсэн бас л өглөө босоод хийдэг таван зүйлээ хэлээ. Өглөө босоод за иш тий. Тэг юм хийж идэх чи харин. Байгаа штэ. Шүл хийж ууна, шүдээ угаана, шампанаар үсээ угаана. Оо яг зөв. Тэгээд шалаа арчина. Оо яг. Тэгээд шилээ зүүнэ. Аа зөв. За иш үсгээр эхэлсэн энэ хоол байх юм болов тавилганы нэр хэлье. Аа оо тэгвэл хоол хэлье. За больё дөө. Би боллоо гэж. Спагеттигнээс өөр чи одоо шарвин байгаа шүү дээ тий. Спагетти, шарвин, шарсан өндөг гэл байна. Оо байна л дээ тий. Байгаа байгаа. Хоол бол бид чи овоо нэрлээд байсан шүү дээ. Тэгсэн шүү дээ. Тий, тэгээ секунд дугаарч юм дээр байлаа. Сандраад. Тэглээ тэглээ. Хойш ухаах шиг. Харин тэглээ. Ашгүй секундэд дууслаа гэдэг шиг. Оо буйнаа нэмэг гэл. За баярлалаа. За. Орой сайхан өнгөрүүлээ. Орой сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Тийм нэг секунд хүлээдэг хүмүүс тийм. Ашгүй дууссан нөө гэнэ. За эфирийн шатдаас 77 77 38 83 77 77 88. Та иш үсгээр эхэлсэн өглөө юу хийх вэ? Шалаа угаана шүү дээ. Шалаа угаана. Аа. Шүдээ угаана. Бас тийм тий. Тий. Нэг тийм ховор зүйл хийдээ та. Ховор хэн. Тэр чинь одоо ховор хийд юм. Айгу ховор хаана. Аа чинь офис дээр их чинь 0 орж байгаа харагдахгүй байгаа гэсэн. Нөгөө хөөхөн хүүхэн чинь шээж баатгүй гээд байдаг. Ширээ цэвэрлэн, ширтгээ зүлгэн зөндөө юм биш. Тийм ээ. За дараагийн сонсогч. Байна уу? За. Орой мэнд. Орой мэнд. Орой мэнд. Орой мэнд. За хэн холбогдсон бэ? За Садан чихэр байна. Оо за. Утас нь яасан хол ах юм хөө? Яриа. Аа одоо яаж байна? Аа за. Одоо зүгээр нөө. За. За ямар үс өгөх үү та? Би үс өгөх лөө? Би сая өгсөн биз дээ. Өө аа тийм билүү. Яаж байна? Тийм байна, тийм байна, тийм байна. За тэгвэл би өө үсэг өгье. Өө. За өө үсгээр эхэлсэн тавилга. Тавилга. Тий. Өө үсгээр эхэлсэн тавилга. Өө тэглэсэн юу юм бэ? Байгаа штэ. Юм зөндөө байгаа. Гэр дотор байдаг юм байхгүй юу? Тийм, гэр дотор байдаг юм нэрлэж. Юу? Бид нөмөрдөг нэг юм байна. Аа, нөмөрдөг үү? Тий. За ёстой мэдэх юм алах юу? Тий. Нөмөрдөг гэсэн үү? Өмөрдөг гэсэн үү? Нөмөрдөг. Унтахдаа. Яана. Өмдөө Өө гэсэн тий? Тий, өдөө өнжил. Аа гайхалтай. Гэх мэтчлэн. За. Өмөрдөг гэсэн үү? Өмөрдөг. Үлгүүр байна. Өмөрдөг юм уу яадаг ингээл цаанаас нь дэмжээл байна. Дэмжээл. Данч өмөрөхгүй. Үлгүүр байна тийм ээ. Бас тийм тий. Байна. За дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна. Хоосон хөө байна. Тийм байна. За Чанцаагийн багт орсон. За. За радио дуугараад байна уу цаана чи? Тэгээд байна. Оо бүр хол юм. За. За Спикер юм уу? Багасгаарай. Оо. Спикер тавьсан байгаа юм уу? Үгүй. Аа за. Тийм. За. За бэлэн үү? За. За эс. Эс үсгээр эхэлсэн хамтлагийн нэр. Аа. Ох. Эс үсгээр эхэлсэн хамтлагийн нэр. За. Хамтлаг. Яасан хэцүү даалгавар таач. Эс үсгээр эхэлсэн хамтлаг. Таван хамтлаг нэрлээ шүү дээ. Ох, бүр тав биш. дээ. Орж ирдгүй юм байна. Тунцахаас байдаг юм шүү дээ. Одоо тэгэл ах маань секундээ хүлээн дээ. Одоо ашгүй дуусгах чинь өө. Жоохон хүлээвэл боллоо болчихлоо. Салхи. Аа. Тийм, салхи гэж хамтлаг гэдэг шүү дээ. Тийм. Мм. За. За бага. За баярлалаа. За, оройн сайхан өнгөрүүлээрэй. За. За. За дараагийн сонсогч Тэгэхээр шууд тас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй. Өнхөрдөг сандал гэнэ. Салхи, солонго. Стэд нэлээд олон хамтлаг гараад ирж байсан шүү. Байна уу? Байна уу? Байна уу? Орой минь. Орой минь. Минь мэд гэсэн хоолой. Тийм бэ? За, хэн холбогдсон? Аа, баг байна уу? Багийн урд очоогоор. А жижиг. Жижиг. Аха. Оо за. Жижиг юм байна те. Мм. За хамгийн багт орсон. За. За л өсгөө авъя. Я. За аа яа үсгээр эхэлсэн Монголын уран сайхны кино гэхээр тоолдог юм бол. Ямар юу дээр очихвоо. Харин яач вэ? Өөр юм асуух юм уу? Аа за хоолны нэр авчи. Яагаар хэлсэн хоол нэр? Тий. Байгаа штэ. Та нар бүхэл мөхлээр нь идэл идэх штэ ирчүүд. Нэг мөлжөөд идэх штэ. Ясуу. Аа тэгээ тэрийгээ нэг хоол бол тэрийгээ нэг хоол бол ядаж ясны шүл гэ. Ингэ ингэж хэлье. Ясны за чанс ясны шүл. Аа яг зөв. За. Өөр. Өөр чин яашуутай сүү. Сүү? Одоо уучихаар хоол болох юм болов уу да? Болно шүү дээ. За одоо болно юм билээ. Өөр юу байх вэ? Ямааны боодог модог гэл байдаг та. Ямааны бод нэр нь тийм байж болох юм бэ те. Ер нь бол байхан байгаад байгаа шүү. Ер нь бол. Я тэг аа зөв. Өөр чин Ястай бууз гэнэ. Наад ч уг нь манай бэрийн тост манай гэр бүлийн ястай бууз. Ястай бууз уу. Тэгээ тэрийг мартчихлаа шүү дээ. Тэр мартчихлаа шүү дээ. Угаасаа нөгөө юунд тулчхаар ингээ мартчихсан юм шүү дээ. Ялбаг Тэгэхээр тарганы юу гэдэг. Тий, ялбаг. Гэл ингээл зөндөө биш үү. Тийм байна, тийм байна. Яг юунд орчихоор тулгамдаад орж ирдэг юм байна даа. Яг сайн сонсож байхдаа бол ёстой бут авсан уу тий? Авсан. Тийш дээр чинь лааж илээ шүү. Хариулт хэлээл түрүүлж хэлээл. Арайчтэй гэж мөрөөд байсан те. Тий. Тэгэх юм оо. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Оройг сайхан. Баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Сонсож байгаа тэгдэг юм өө. Угаасаа сонсохоор энэ хоёр бараг өстэй нэрээ. Ямар амархан юм асуудыг. Хүүхдийн тоглоом шиг юм гээл бод. Тэг ингээд амархан зүйл эсэргээрээ нэг заримдаа орж ирэхгүй байх юм зөндөө өгдөг ч тийм. Бага ангийнхаа бодлон бодох гэхээр учир нь олдгоо болчих. Тэ 10 дотор бодуулах гэвэл яг тулаад хэцүү те. Байна уу? Ая. За радиогоо унтраагаарай сонсогч. Байна уу? Байна. Сайн байна уу? Орой минь. Орой минь хий холбогдсон. Спикер чихэвчээр ярьж гэнэ үү сонсогч? Спикерээр ярьж байна уу? Оо болиулаарай. Оо за. Оо тэр яриан сонсогддог юм уу? <laughs> Цөөрөөтэй дээ. Манай хүмүүст аягүй гоё өөртөө итгэл спикерээр ярьж гэнэ үү гэсэн. За хэн холбогдсон хочоо хэлээрэй. Аа. Хочоо хэлээрэй хөө. Кют. Твит. Мм. Твит. Cute гэсэн юм болов уу? Quit юм. А quit юм гэж. Аа. За, Чанцаагийн багт орсон байл нөө. За билээ. За үү. Үү үсгээр эхэлсэн чиний дуртай таван дууны нэр гинэ. Таны дуртай. Тий, үү үсгээр эхэлсэн таван дууны нэр юм байна. Үүлэн үст. Оо яг зөв. Зөв. Бас нэг дуу байдаг шүү. Үнэхээр зөндөө үлэмжийн чанар. Оо яг зөв. Үүлэн өөр чи юу төлөө? Үнэн бас нэг тийм үнэн чайр. Өглөө болоход нэг дургу дуу байдаг штэ. Өөр битгий цагаасай. Өглөө юм уу? Үүрд хамт байгаа чээжээ. Үүртэй хүн жаргалтай гэж явна доо. Ямар олон тийм бай. Яаж яагаад үү дээр нь бүр цугларсан байж тэн дуунууд нь. Бүр ингээ бомбо. Үүр шүний оддоос асуу. Нөө нөө. Үцхэн байх юм битгий хараарай гэдэг байгаа. Үцхэн байх юм гэж. За өөр. Тэгэл боллоо дөө хөө. Секундэд дуусчихсан. Цаг нь дуусчлоо. Оо за. Хэдийг хэлэх байсан бэ? Тавыг хэлэх байсан. Тавыг арай хэлж амжаагүй байхад цаг дууссан. Секундэд дууссан байсан. Аль дууссан. Бид хоёр зүгээр цуг дуу дуулаад л байж байсан юм. Аа за тийм. За баярлалаа. баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. За. За баярлалаа. Хажуунаснаас гоё зөвлөж шүү дээ, Тэгж байна. Бас дэмжээ явчих шүү дээ. Байна уу? Гоё хамтрал. Байна уу? Наасан гинөө. За юм нөө. Сайн сайн байна уу? Хэн бэ? Жижиггүй аал байна. Аа? Жижигхэн хүн аал. А жижиг хүн аалз. Жижигхэн хүн аалз. Зөв үү? Зөв. Жижигхэн хүн аалзаа утасныхаа спикер чихэвчээр яриад байна уу? Үгүй. Яг утсаар ярьж байна уу? Хоёр эгчд нь яриан жоохон сонин сонсогдоод байгаа юм. За, бэлэн үү? Бэлэн. За. А. А. Хүн аалзаа. Байна уу? За. Байна. А үсгээр эхэлсэн хүний нэр тавыг хэлээрэй. А. Амар мэнд. Алтан тасрал. Ариун заяа. Тэгээд Анар анир. Анар анир. За, тэгвэл одоо хоолны нэр тавыг хэлээрэй. А үсгээр эхэлсэн. За яаж байгаа. Би байж юу? Би байж л байх. Харж ирдэг. А хоол уу? Ангийн мах. Зөв шүү дээ. Зөв. Тэгэхдээ секундэд дуусчлаа. Нэг оноо авчлаа тэгтээ. Баярлалаа. Жижигхэн хүн аалзаа. Мундаг байлаа. Өдөр оройг сайхан өнгөрүүлээрэй. Аа за баярлалаа. Чи ч бас. Хөөх юм би бас. Харин тий. За дараагийн сонсогч. Байна уу? Байсангүй. Эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Так. За, байна уу? Байна уу? Мм. Байна байна. Байна шүү. Би холбогдсон байна. Орой минь. За радиогоо унтраагаарай сонсогч. Аа за унтраац. Оо за мундаг. Хэн холбогдсон бэ? Хочоо хэлээрэй. Аа хүүжгээ. Хүүжгээ. Хүүжгээ манайд байгаа даа болно. Мөн байгаа л даа. Эмэгтэй хүүжгээ болчих юм те. Эрэгтэй хүүжгээ. Тий. За бэлэн үү? Бэлэн. За, И. И үсгээр эхэлсэн эмэгтэй хүний хэрэглэдэг таван зүйл. Аа. И үсгээр эхэлсэн. Хэдүүлээ ч одоо И-гээр эхэлсэн юу хэрэглэдэг билээ таван зүйл. Аа эндүү. Үсний эндүү. Хэрэг зөв болж штэ. Эндүү л. За. Нүүр мүрэнд түрхдэг юмнуудаас бас байна байна. Орж ирдэггүй дээ тий. Эегээр эхэлсэн. Эмэгтэйчүүдийн хэрэглэдэг зүйл. За Тулгамдсан манай хүн. Нэмэх юм хүн байна уу? Өө, манай хүн бүр гараа явчлаа. Байхгүй гэнэ. За, дараагийн сонсогч байна уу? Ан. Байна, хэн бэ? Од. Од. За, Дамын хичээхэн багт орсон. Бэлэн үү? Бэлэн. За. За, оддоо ямар үсэг өгөх вэ? У үсэг өгье. У. За. Одоо у үсгээр эхэлсэн хоолны нэр тавыг хэлээрэй. У. Хоолны нэр. Цагаан идэ болох уу? За, болёо ойлаа. Уураг. Аа. Итгэл юм чинь. Тэгээд Угаар эхэлсэн. Цагаан сармаараа ширээн дээр байж байдаг дөө. Байдаг байдаг. Уул боо энэ тэр. Тэ, ууц байна. Утсан хяам ч юм уу, тэ? Утсан загас байж болж байна. Уунгар гуляаш бас байж болох юм. Уунгар гуляаш байж болж байна. Өөр одоо юу байж болох вэ? Тийм бай, тэ. За, од холбогдсонд баярлалаа. За. Орой сайхан өнгөрүүлээрэй. өнгөрүүлээрэй. Харин ээ сайхан өнгөрүүлв. <laughs> За, баярлалаа. Дуун цааш ороод явчихлаа. За, эфирийн шууд 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Ундаа уу зуураг улбаа утсан мах. Зөө зөө. За, дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна байна. Оо, байна. Орой минь хэн холбогдсон бэ? Орой минь. Радиогоо унтраагаарай сонсогч. За, унтраачлаа. Оо, мундаг холбогдсон бай. За, робот. Робот. За. За, робот Чанцаагийн багт орсон бэлэн үү? Бэлэн. За, ил. Ил үсгээр эхэлсэн хүний нэр тавыг хэлээрэй. Лавга. За. Ламаа. За. Лаги. Лавгжав, Лавгсүрэн. Лавгаа чи одоо түрүү Лавгаагаар дагнаад явчлаа хөө. Ард талууд нь дандаа ондоо байхгүй юу? Тэгэхээр чи одоо лавгын юм чинь арай өөрийг хэлэх юм уу яа? Харин тий. Лосол. Нөгөө болж штэ. Болж штэ. За, ил үсгээр эхэлсэн гудамжинд байдаг таван зүйл. Юу ч үж болно уу? Гудамж. Ил гэсэн тий. Ил үсгээр эхэлсэн. За, лаа байж болох юм. Аа, гудамж лагер байж болох юм. Лагерын байшин байж болох юм. Аа. Лантуу байж болох юм, гудамжинд байж болно. Болно болно. За, тэгэхдээ секунд нь дууссан. Тэгс. Дууссан уу? Муу айл. Гэхдээ нэг оноо авсан шүү. Аа. За. Баярлалаа, оройг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. За. Лувга гэж лагнаа явчихсан манай хүн. Тэглээ. За, хамтраалагчтай танилцуулаад үргэлжлүүлье. Амьдралыг тань хэлбэршиж, ажлыг тань хөнгөвчлөх Mobi AI. За, тэгэхээр Mobicom application ажил амьдралынхаа олон талбарт гарч ирдэг асуултанд хариу авах, интернет хайлтыг оновчтой хялбар хийхэд танд туслах ийм л оюун ухаан буюу Mobi AI-тай болсон байна. Тэгэхээр та application нээгээд Mobi AI-ыг хувийн зөвлөх, найз, багш шиг ашиглаад цагаа хэмнээд бүтээмжээ нэмээрэй. Аа. За, ямар байдлаар ашиглах вэ гэхээр өгөгдөл боловсруулах юм байна. Контент бэлдэх боломжтой, төлөвлөгөө гаргах, мэдээлэл нэгтгэх, алдаа шалгах нь илүү боловсронгүй найруулга сайтай болно гэсэн үг. Файл оруулж болно. За, тэгээд энэ таны оруулсан мэдээлэл дээр чинь тулгуурлаад тийм зүйл бэлдээд өгөөч гэх юм бол ингээд захиалга өгөөд тэрнийхээ дагуу хийнэ гэсэн үг шүү. Яг үнэ. За, тэгээд лавлах дугаар нь Мобигийн дугаараас бол 22 22 22 22 руу залаах нь. За, хэрвээ өөр операторын дугаар ярьдаг бол 1822 22 1822 22 9 дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Баярлалаа, хамтран ажилласан амьдралыг тань хялбарчилж, ажлыг тань хөнгөвчлөх Mobi AI байлаа. Баярлалаа. За, үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Байна уу? Нөө байна. Орой минь хэн холбогдсон бэ? Орой минь. За, хэнтэй холбогдсон? За, өдөглөө нэрээ Хочоо гэдэг үлээ тий. Өө. За. За, Каспер гэдэг ч тийм. Каспер. Аа. Манайд дээр үеийн Каспер байж нэг байсан. Тэр маань алга болцсон байсан. За, бэлэн үү? За. Ц. За, Ц үсгээр эхэлсэн эмэгтэй хүний хэрэглэдэг таван зүйл. Ц. Т. Аха. Гоё. Т. Ц, Ц, цэцэг. Цэцэг гэхэд ордог Ц. А, Ц юм уу? За. Ц үсэг эмэгтэй хүний юу ч хамаагүй юм уу? Юу ч хамаагүй болно шүү дээ. Хэрэглэдэг бүх юм. За, хаста орж ирдгүү дээ. Юу юм болоо? Аа. Ялч Бас нэг юм өмснө бид нар. За, цэцэг байж болж байна. Тийм. За. Одоо юм өмсөг нөгөө хүүхэнтэй. Нүцгэнгүү гээд байна. Нэг өмсдөг юм байдаг шүү дээ. Цэгээр эхэлсэн. Цэгээр эхэлсэн. Дээгүүрээ өмсдөг юм. Бид нар бас нөгөө цамц өмсдөг хааяа нэг. Тэгээ бас цув өмсчнөө бас. Тийм. Аа, тийм ээ. Цув, цүнх. Тийм. Тийм, цүнх бас барина. Цээживч бас ууж болно. Аа. Тэгээ бас нэг цаван маван хэрэглэнэ бас. Нөгөө сормуусаа наахад хэрэглэдэг юм. Цав. Аа Тийм, нөгөө сормуусны цав гэж байдаг. Оо, яг зөв. Сормуусны цав байж болж байна. Өөрчдөө цээ дээр зөндөө юм байгаа та. Яг ингээд тулчхаар бас орж ирдэггүй байна. Тийм үү. Яг холбогдохоос өмнө бас л бужигнуулж ирсэн үү ганцаараа. Би бас сонсоод л явж л байлаа л. Хариултыг хэлээд л энэ. Бараг ганцаараа би нэвтрүүлгийг базах юм байна. Харин тийм бол дараад байгаа шиг. За, оройг сайхан өнгөрүүлээрэй холбогдсонд баярлалаа. За, баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За, эфирийн шуудаас 77 77 38 83 77 77 88 30 дугаараа таны өмнө ээлжтэй. Намайг гинэ. Амийн толгой эргээд байна. На үсээ тайрсан юм уу үгүй юм уу одоо болохоор урт харагдаад байгаа юм гинэ. Би пост хийсэн байгаа өө ороод хараарай. За, дараагийн сонсогч. Байна уу? Тоолцсон. Оо, за. Оо, жижигхэн хүн алзаа орж ирсэн шүү дээ. Тийм байна. Өөрөө бүр хувилбар мувилбартай болоод. Жижиг хүн алзтай болчихсон биш чи? Тэгээ та мэдэхүй дээр байгаад идэв гэсэн. А тийм үү? Тийм. Тий. Хөөрхөн яасан. Та мэдэхүй дээр жижиг хүн алз, эмэгтэй хүн алз, ээж хүн алз, аав хүн алз, өвөө хүн алз, эмээ хүн алз гэдээ орж ирээд байсан. Өө, бүр гэр бүлээрээ юм биш. Өө, төгсөрсөн юм биш бараг. Тийм бай. Манай дээр чи л орж ирээд одоо жижигхэн чинь л орж ирлээ сая. За. За. За манай багт орсон. За. Ямар ус өгөх вэ гэхээр. Аа. А биш. Танай багт орох юм байна тий. А манай багт орсон шүү. Чи зэ надад цэг өгсөн шүү дээ. Тэгсэн. Аа. За тэгвэл байж штэ. Ир. Ир үсгээр эхэлсэн. Өө яг. 7 хоногийн өмнөөс ир авсан. Хамаагүй одоо ирийн нөгөө. Юу вэ? За тэгвэл офис дээр байдаг таван зүйл. За Ирсийн ролик. Аха. Рамен Гам байж бас болно. Ромб. Офис дээр ромбо барьсан уу? За яах вэ тийм ээ. Одоо ажлын ярилцлага өгч мөгж байгаа юм бол. Тэгээ чи нөө юу вэ? А тэр чи өөр үсгээр эхэлсэн байна. Рубикийн шоу байж болно тий. Тий. За тэгээд өөр чи юу байж болох юм? Ромб тавьчихсан, ролико тавьчихж байгаа юм. Радиогоо яагаад байлгахгүй байгаа юм бол? Радио. Тий. Радио хүмүүс сонсоод ажиллаа хийхгүй юм бол байлгахгүй юм гэсэн. <laughs> Байлгахгүй гэсэн. Аваа хийсэн үү? Тий. Өө тийм үү. За өөр ир үсгээр эхэлсэн ажил дээр юу байж болох юм? Ир үсгээр эхэлсэн. Русский языкийн ном бас байж болох юм аа. Болно чи орос хэлтэй байж хүмүүс хэлж шүү дээ. Тийм тий. Харшаан байж болж байна. Бид нар ч одоо байга байж байна. Хаяа шартаа. Чингийн бичсэн ном бас байж болно. Боллоо, Чингийн номнууд байж болж байна. Роллтон байж болж байна. За баярлалаа. Баярлалаа. Оройн сайхан өнгөрүүлээрэй. Өнгөрүүлээрэй. За эфирийн шуудаас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Дараагийн сонсогч байна уу? Байна уу? Аа. Орой минь хэн холбогдсон бэ? Орой минь Twilight. Twilight. Нөө сайхан баярлсан уу? Хөөлөг шүү. Сайн байна уу? Сайхан баярлсан уу? Сайхан баярлалаа. За сайн байна. За бэлэн үү? Бэлэн. За үсэг өгнө. М. М үсгээр эхэлсэн хүний нэр. М. Мандал. За. Мандал. За. Мягмар, Мөнгөө, Мөнгөнбүгж, Марал, Марлаа, Марлод. За. За өглөө босоод хийдэг таван зүйл. Эм үсгээр эхэлсэн. Юу хийдэг? Эм үсгээр эхэлсэн үү? Өглөө хийж? Зохион доо. Эм үсгээр эхэлсэн өглөө босоод хийдэг зүйл. Мэж. Нуруугаа Малгайгаа өмсөх. Маажчлаа, малгайгаа өмсчлөө. Одоо Дараа нь яах вэ? Аа. Мах идчихгүй яах вэ? Машинаа угаа. Машин аа манай машинтай мундаг шүү дээ. Тусдаа машинтай. Нэг мах идчихгүй яах вэ? Аа, мөнгөө тоолно. Үү яа манай бид хоёрыг ирж ажлаас аваач Twilight-аа. Машинаа унаад мөнгөө баян машинтай эгчтэй уулзмаар байсан юм бүү. Мөнгөө тоолонгоо машинаа унаад ирээч ээ, ирээч. Мантан бууз идэх. Аа тэгээ нэ үнэтэй машиндаа мантан бууз идээд явах юм шүү дээ. Болж штэ, тий? За нэг оноо авсан шүү, мундаг байлаа. Баярлалаа, баяртай. Орой сайхан өнгөрүүлээрэй. Орой сайхан өнгөрүүлээрэй. Орой сайхан өнгөрүүлээ. За. Мантан бууз мөнгөө тоолно гэж байгаа. Чи баниус ерөөс мөнгөний юу ч орж ирэхгүй шүү дээ. Мөнгө эмээр эхэлсэн мөнгө бол ерөөс орж ирэхгүй. Муураа хооллох. Нэрээ тийм дээ мууртай айл бол муураа хооллох юм байна. Та мууртай үстэй. Харин тийм ээ. Цаа чи март нөгөө хэдэн хоёр муураа мартцсан байна шүү дээ. Мууртайгаа ч мартцсан сууж байна. За баярлалаа, өнөөдөр холбогдсон хамт байсан сонсогчдын түрүү нэвтрүүлгийн өндөрлөе. Багуудын оноог танилцуулах уу? Өө оноогоо танилцуул Ишиж хаваас 5 дотор л байгаа байлгүй дээ. Үгүй энэ айгүй хэцүү болоод байгаа сүүлийн үед. Арай За манай баг 3, танай баг гэх чи 2 л оноо авсан юм шиг. За баярлалаа. Өнөөдөр холбогдсон хамт байсан сонсогчдод баярлалаа. Студид хөтлөгч Ханцаа амын найруулагчаар Ундрах нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар таны бөөрийг тэврье бас хамгаалъя Elite Control. За мөн амьдралыг тань хялбарчилж ажлыг тань хөнгөвчлөх Mobi AI байлаа. Үргэлжлүүлэн шар шувуу нэвтрүүлгийн шинэхэн дугаарыг хүлээн сонсоорой. Түр баяртай. Баярлалаа.